миний хордон бормори манай гол дунад уралдуулж ойлтой болчихсон ээ. Тиймэр үү? Тэгж азарч гэж болох уу та? Манайх мөрөхөн. Үхгүй юм. Манай хэзээ мөрөхгүй юм те? What a wonderful countryside. The air, the nature, the people. Энэ хувцс чинь биднэрт хэрэггүй. Сансны зургаар бүтчихдэг ажил гэж байхгүй шүү дээ. Бандаа биш бандаа ба. Та хоёрын өвөө энэ голдон алдартай сайхан уу яа. Үнэхээр ирэмгий сайхан хадууч юм байна. Hey!